За, сайн байцгаана уу, үзэгчдээ. За, 17 дугаар жарны сүрээр дарагч юм их гал морин жилийн бас одоо гараад, тийм ээ. За, Grand Systems-ийн хамт олон болвол за CHR буюу одоо энэ сайхан автомашиныхаа азтан бол 3 сарын 1-ний өдөр тодруулсан байгаа. За, тэгэхээр одоо аз яндондоо итгэж, аз яндоогоо өөртөө одоо дуудаж боломжийг ирж хайж олж чадсан хүн болвол өнөөдрийн автомашины маань азтан одоо бол ирсэн байна. Тэгэхээр за Хинти аймгийн Жаргал хаан сумын одоо сууж, тэнд сайхан нутгалж, тийм ээ. За, тэгээд одоо Монгол орныхоо хөгжил зэсгэл хөв нөмрөө оруулдаг нэгэн сайхан эрхэм хүн ирсэн байна. Энэ хүн болвол Хүрэл тулга юм аа. За, ингээ хүрэл тулгыгаа хүндэтгэн үрье. За, азтан байна. За, азтанда баяр хүргэе. За. За, сэтгэл ямар байна? Гой сэтгэлээсээ хуваалцъя. Сайн явж ирв үү? Хизээ ирв Улаанбаатар хотод? Өчигдөр ирсэн. Өчигдөр орой ирсэн. Тэгсэн. За. За, тэгээд Хинти аймгаар хаваржаа хэр байна? Авч сайхан байна уу? Сайхан байна уу, те? За. За, тэгээд Монгол улсад бол эд хүмүүний хонжил суулаа явуулах сангийн яамны зөвшөөрөлтөй, Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй Grand Systems-ийн хамт олонтой хэдэн сарын хэдний өдрөөс эхэлж нэгдвэ? Ер нь хизээнээс эхэлж суглаа ав уу? Энэ талаараа гоё хуучлаач. За, миний хувьд 2025 оны 1 сараас эхэлж сууд авсан. Нэг голцоод автомашинд нь гарсан доо. Оролцоод, автомашинд нь оролцоод яваад ирсэн үү, те? Сүү тий, сүүлийн суулаага юу агаад 3 сарын 2 сарын ямар сан 2 сард авсан байна. 2 сарын шинэ сүүлийн. нэгэн тий, шинэ нэгний өдөр авсан. Аа, за, шинийн нэгний өдөр. 15 суулаа авсан. 15 суглаагаа авсан байгаа юу, те. Зөв, зөв. Тэгэхээр мэдээч хэрэг бид бүхэн бол одоо монголчууддаа зориулаад 13 4 машиныг бол эзний тодруулаад өгсөн. Энэ манай 13 дахь машин. Тэгэхээр 13 дахь машин буюу Toyota CHR гээд энэ сайхан автомашины эзэн болвол одоо та боллоо. Тэгээ танд баяр хүргэе. За, гэр бүлийнх нь бас яаж хүлээж авав? Өө, тэгэл бас чинь байнга завгүй л. Байнга завгүй. Баяр хүргэе, миний хүү. Ааха. А яг азтан болсон өдрөө хаана байв? Юу хийжээ? Азтан бос үедээ найзандаа л байсан дөө. Найзын да. За. Ах ах тагаад. Live аа үзээгүй байсан, те? Live үзег байсан. Аа, Ер ер нь нь ер нь марцсан байсан. А, суглаа авсан аа юу? Тий. Аа, за за. Таг марцсан л тий. Мгм. Таг марцсан. Ер нь хэдэн суглаа авсан бэ энэ машинд? 15 суглаа авсан. 15 шиг суглаа аваад азтан болсон юм байна шүү дээ, Тий. тийм ээ. За. Тэгээ бурхан албан явчаад, тэгээ бурхан албан дээр гараад, тэгээ нөгөө тэгээ ярьж байгаад би машин очнаа гэсэн чинь. Аа, шинэ очих юу байдгийг манай ах нараа тэгээдсэн. Тэгээд яг тэр оройн яг ярьсан яасан чи дээ авсраа яриад. Чи ямар амны бэлгтэй юм бэ? Машин очсон байж тэгэл. Аа, яасан мөн. Хөө л авсан. Бурхан алдаан руу хэдэнд гарсан? Шиний 8, за, 8 гэж яахгүй, шиний 7 мод тэгж л гарсан. Шинийн 7 хавцаа гараад. За, тэн дээр гараад ерөнхийдөө машин авнаа л гэж залбирсан байх нь шүү, тий. За, тэгээд тэр хүсэл гэдэг. Ер нь бол азтан болж байгаа хүмүүс маань бас их сонирн байна л да. Эсвэл нэг 2 3 хоногийн өмнөөс зүүдлээл авна гээл те. Магадгүй ингээл та одоо бурхан халдуунд гараа сайхан залбираал тэр хүсэл мөрөөдөл нь биелж байгаа байх л гэж бодож байна л да. За, гэр бүлийнхнийгаа танилцуулаач, одоо эхнэр хүүхэд байгаа юу? Оо, эхнэр байх. Эхнэргүй байгаа. Тий. За, эхнэргүй Ганц байгаа бие. гэж шүү. Ганц бие байгаа гэж байна. За, тэгээд манай хүрэл тулгыг бол одоо үнэхээр азтай ёндоотой байгаад өмнөхөн Crown автомашины азтан бас Хинти аймгаас тодорсон. Тэгээ Хинти аймгаас ахаад автомашины одоо азтан, 2 дахь автомашины аз, 13 дахь автомашины азтан маань Хинти аймгаас мөн дахин тодорч хүрэл тулга гэдэг энэ сайхан залуу маань бол одоо азтан болсон. Тэгээд ямар ч байсан машинын танд ингээ гардуулж өгөх гээд ирлээ. За, нэг машинтайгаа нэг жоохон танилцах уу, үзэх үү? Нэг За. дотор моторхын онгоолоод үзье, тийм ээ. За. За. За, та машинта. За, таалагдж гин үү? Таалагдж байна. Юу бодогдож яах юм? Өөртөө ч итгэхгүй. Өөртөө ч итгэхгүй байна. Одоо яг нэг тийм итгэх, итгэхгүй, үнэн худлын яг нэг зааг дээр л байгаа даа. Харин хийж ч үгүй. Өмнө нь ер нь суглаанаас азтан болж исэн удаа байгаа юм. Бах. Цагаан сарын өмнөх л нэг 300 мянга төгрөг очижсэн. Аа, за, Ямар ямар тэнцээ нэг суглаанаас? суглаа олсон юм аа. Аха. Тэг тэнцээ нэг 300 мянга төгрөг очижсэн. Хожоод. Тэгээ тэр тэрийнхээ маргааш нь бурхан алдаа яваад. Бурхан алдуу яваад. Тий. За, ер нь л бол нэг азтай л одтой л авна л гэж зориод байсан байх шүү дээ, тийм ээ. За за за, тэгээд энд бас сайхан одоо ах дүү нар нь, хайртай ээж нь бас ирсэн байх шиг байна. За, тэгээд ээж нь сайхан одоо хүүдээ ерөөлөө хилж, тийм ээ. За, энэ сайхан одоо төмөр хүлэгийн сайхан милах баха. Хачин баярлалаа гэж энэ хувьд алтан зам зам алтан шар зам нь үлдээтэй байх болтугай. Тэглээ. За, алтан шар зам нь үлзийтэй сайхан байх болтугай гэж байна. Монгол улсдаа эд мөнгөний хонжил суглаа явуулах сангийн яамны тусгай зөвшөөрөлтөй Монголын хөрөнгийн биржид бүртгэлтэй буух эзэн буцах хаягтай. За мөн дээрээс нь одоо хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи болсон одоо бөмбөлгөний машинаар бол бид бүхэн суглаагаа явуулдаг. Ингээд ерөнхийдөө бол одоо суглаа авсан хүн болгондоо нөөтийн баримтаа эргүүлээд одоо илгээж байдаг, тийм ээ. Бид нар бол ингээд яг нийгэмдээ, улсдаа хариуцлагатайгаар бол үйл ажиллагаа явуулж байгаа. Өнөөдөр Grand Systems-ийн 13 дахь одоо тохирол буюу CHR гэдэг энэхүү одоо гайхалтай сайхан гэр бүлийн джип машины азтан болсон танд энэхүү одоо автомашины түлхүүрийг алд цэнхэр хадгийн хамт гардуулан өгөө. За, баяр хүргье. Алтан шар зам нь өргөлж өөдөө дэшээ байх болтугай. Сансан зорьсон бүх зүйл нь өргөлж өөдөө дэшээ байх болтугай. За, яа, та танаа гам дурсан чинь бидний ажлын хэмжээнд амжилтлаа. За, маш их баярлалаа. Оо, юу аах вэ? Наажаасаа сонсоод тэгээ өөртөө нь ярьсан чинь тийм ээ, би суглаанд нь юу машин очоо гэсэн. За, манай эгч хэн гэдэг вэ? Аа, мөнгөн цэцэг. Мөнгөн цэцэг эгч маань одоо хинтид амьдарч байна уу? Улаанбаатарт байна уу? Хэнтэй жаргалтгаанд хөдөө. Аа, за, хинтийн жаргалтгаан та цухтаа байж яадаг байх нь шүү дээ, тийм ээ. За, тэгээд ямар ч байсан хүүхэд нь бол энэ сайхан гал морь жил дээр бол аз юмдаагаар дүүрэн байгаад азтай одтой автомашины эзэн боллоо. Тэгээд мэдээж хэрэг одоо азтан маань булган сүлтэй байг. Та бүхнийг минь бас азийн тэнгэр үнэ мөнхөд сайхан ивэж явах болтугай. Ерөөд чишгээ. За, оршгэ. За, ингээд бүгдээрээ сайхан ороод ир. Одоо гоё машинтайгаа танилцъя л та, тийм ээ. За, ингээд машиныг харуулъя. За, урдлыг хардсан ба хойдолт нь ингээд зуны дөрөв дугуйг нь хийчихсэн байгаа. За, ингээд хийцэн байж гэн. За, тэгэхээр машины сайхан үз үз манайхаа. За, ард хэсэг нь ингээд байж байна. Аккумуляторын сольчихсан байгаа юм байна. Тэгээд дүү маань ингээд азтан болсонд миний хувьд маш их баяртай байгаа. Одоо дүүгийнхаа алтан шар замд нь сайн сайхан бүхнийг хүсээрээгээд, амьдралд нь аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсээрээ. Ийм л одоо юм байна да. Одоо толгондоо бас нэг Өмнө нь ер нь сэродах та өөрөө ингээд азийн суглаанд орж байв уу? Ямар нэгэн одоо азтан болж байв уу, тэ? За, би ч одоо нөөтийн суглаанд л ордог. Нөөтийн суглаанд л ордог уу, тэ? Өөрөө суглаа бол ердөө үзээгүй байгаа. Ааха. Гэхдээ одоо дараа жилээс бурхан арлан дээр очиж байгаа дараагийн машины суглааны эзэн болох байна гэж. Дараа жилээс биш ээ. Одоо яаралтай байна. Land 300 байна. Дараагийн машин энд харагдаж байна, тэ? Харин тийм. Сэтгэл их сайхан л байна. Дүүд одоо аз жаргал өсөе да. Алтан шар зам нь зүйтэй байг л гэж хэлмээр байна. Ийм суглаа муглааг бол биднээс бол мэддэггүй шүү дээ. Мэддгүй юу, тэ? Энэ өөрөө л орж ирсэн юм, тэгээд биднээс чи хэлдэггүй л байсан. Тэгээд энтгээ азтан боллоо гэх их л баярлсан. За. Тэгэхээр та хэдээс бол нуугаад байсан байх шүү, тий. За, тэгэхээр бид бүхэн бол одоо 1000 төгрөгөөр азтан тодруулаад 1 сая төгрөгийн азтан, за мөн дээрэс нь автомобилийн азтан, мөн одоо iPhone 17 гэдээ гар утасны азтан тодруулж байгаа. Мөн одоо 2026 онд шинэ байр орж ирсэн байгаа. Бид бүхэн одоо байртай Монгол гээд хоёр өрөө байрыг бол одоо шив шинээр нь хүн өмнө амьдарч байгаагүй дөнгөж одоо ашиглалтанд орсон ийм байрыг бол 30 мянган төгрөгөөр одоо суглаанд оролцоод авах боломжтой. Мөн дээрээс нь Land 300 2025 оны мөнх хатаагаас судалдаж авсан тэг километртэй Land 300 бас эзний хүлээгээд байж байгаа. 30 мянган төгрөгөөр суглаа аваад ороод ирээрээ. Одоо дараагийнх нь та хэдийн азийн суглаа чинь баг байр уу эсвэл Land 300 юу, тийм ээ? За, тэгээ тэр ирвэл бат сайхан оршгэ ингээд. Хүрээ. Хүрээ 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 хүрээ. За, яг ингээд одоо машиндаа суухад юу бодогдож байна? Үнэн байна уу? Үнэн байна, үнэн байна. Аа? Хэлэх Одоо итгэж гин үү? Одоо л итгэж байна. За, үнэхээр за Монголын ард түмэн суглаа гэдэг шалгуу үнэн байт юм биш үү? Би ч өөртөө ч итгэж өгөхгүй байна. Ийм машин очсондоо хүмүүс яг бол азтай авах аз өөрөө ч авч авч магадгүй гэсэн бодолтой л тэр нэг суглаад орсон. За, би 2025 оны 1 сараас эхлэн дандаа л ер нь автомашиныхын суглаанд нь орсон. За, өнөөдөр би ингээд автомашины эзэн болсондоо үнэхээр баяртай байна. Өөртөө ч итгэж өгөхгүй байна. Одоо төлхөр ингээ атгаа сууж байна да. Баяртай, баярлалаа, баярлалаа. Борисоны хэрэг бүтээх алтан шар зам тийшээ байна. Сарсан учраад зэрэг бүрдэх аяны жолоо дэшээ байна. За, манай Grand Systems-ийн дараагийн одоо 1000 төгрөгөөр авах боломжтой машин бол Lexus IS 300. Сэр 2 full option. За, энэ машин маань бол одоо ямар иж шидтэй вэ гэхээр, за, 2016 оны 12 сард үйлдвэрлэгдсэн, 26 оны 2 сард Монголд орж ирсэн гайлтай. За, Монголд бол яваагүй сайхан машин байна. За, тэгээ дөрвөн дугуй хөтлөгчтэй, 8 тал саад мэдрэгчтэй. За, тэгэл одоо жолооны хүрднээс араагаа солих боломжтой гэх мэтчлэн одоо олон гоё зүйлүүд байна. За, мөн одоо 17-той гоёлын обуудтай байна. Гэх мэтчлэн бас одоо маш гоё деталууд, тийм ээ. За, тэгээ салаан option бол одоо маш гоё харагдаж байна. За, тэгээ та бүхэн маань 1000 төгрөгөөр суглаагаа аваад энэ сайхан машиныг одоо өөрийн болгоорой гэж бас та бүхэндээ хүсэх байна. Мэдээж Grand Systems-тэйгээ нэгдээд Grand Lotto цэг mn гэсэн вебсайт руу зөчилж ороод та одоо хэдэн ч төгрөгөөр суглаа авах боломжтой. Тэгээд 1000 төгрөгөөр энэ гоё машины эзэн болоорой гэж бас та бүхэндээ хүсэх байна.